За өнөөдөр бид нар хэний тухай ярих ёстой лээ? Санаж байна уу? Новагийн тухай ярина шүү дээ, тийм ээ? Нова. За Нова гэд хэлэхгүй юу? За Нова гэж яг ямар утгатай нэр гэж хэлсэн мөлий? Санаж байна уу? Санаж байна уу? Нова гэж ямар утгатай нэрлээ? Новагийн аав гэж айгуу сайн мэдж байгаа болов уу? Comfort буюу одоо тайвшруулал гэсэн утгатай. За хажууд хүндээ хэлэхгүй юу? Тайвшруулал гэж. За Библиэлд одоо бидний энэ хуучин гэрээнээс үзэж байгаа одоо энэ бүх одоо энэ итгэлийн бааtruуд бол тодорхой хэмжээгээр Есүс Христийг одоо Есүс Христийн ирэлтийг түүний загалмаа дээр өргөх золиосыг бэлэгдсэн тийм ямар нэг юм хийсэн байдаг. Тэдний нэр, тэдний итгэлээр үйлдсэн, амьдарсан бас ингээд ийм иш үзүүлгийн шинжтэй хэлсэн үгүүд дандаа Есүс Христийн хүн төрлөختний төлөө хийх тэр авралын тухай маш ингэжтэй эрт үед, айл дээр үед ингэж зөгнсөн байдаг ба. Илчилсэн байдаг. Тэгэхээр зэрэг бид нэр хуучин гэрээг уншиж байхдаа энд гарч байгаа итгэлийн бааtruудыг Бурхан тэднийг дуудаад үйлдүүлж ямар нэг зүйлийг үйлдүүлж даалгавар өгч дуудлагынхаа дагуу үйлчлүүлж байгаа тэр хүмүүсийг амьдралын талаар бид нар уншиж байхдаа түн яг энэ хүмүүсийн амьдралаас Есүсийг би хэрхэн олж харах вэ гэсэн хараагаар бид нар унших юм бол тэндээс бид яг Есүсийг олох болно. За Новагийн амьдрал бол өстой маш тодор Есүс Христийг өгүүлсэн байдаг. За бид нар Еврей номын 11-р бүлгийг харах юм бол энд бид нар бас энэ жил бид нар маш олон удаа уншиж байгаа. За энэ дээр итгэлээр гэсэн тийм үг байж байгаа. Итгэлээр тийм хүмүүс ингэж амьдрчаа гэж. Тэгвэл Новагийн тухай Библи юу гэж хэлсэн бэ гэхээр итгэлээр гэсэн юм. Итгэлээр Нова хараахан харагдаагүй байсан зүйлсийн талаар сэрэмжлүүлэл аваад гэр бүлийнхээ авралын төлөө бүхээгийг сүсэглэн бэлдсэн бөгөөд түүгээр дэлхийг яллаж итгэлийн дагуу зөвхт байдлыг өвлөгч болжээ гэж хэлсэн байна. За дахиад нэг уншия тийм ээ 2 3 хүн итгэж ах шиг байна. За итгэлээр Нова хараахан харагдаагүй байсан зүйлсийн талаар сэрэмжлүүлэл аваад гэр бүлийнхээ авралын төлөө бүхээгийг сүсэглэн бэлдсэн бөгөөд түүгээр дэлхийг яллаж итгэлийн дагуу зөвхт байдлыг өвлөгч болжээ гэж. Тэгэхээр Новагийн одоо амьдралаар Бурханы хийсэн тэр зүйлээс өнөөдөр бид нар 3 зүйлийг сурч аваад байгаа. Би өнөөдөр урт ярихгүй. Би маш богинохон ярина. Тэгээ завсарт нь ингээд нэг тайлбар хэлсээр байгаа цаг болох байх заа. За тоглосон. Энд итгэлээр гэж яагаад энэ одоо Еврей номын еврейчүүдэд бичсэн захидлын 11-р бүлэг дээр энэ олон итгэлийн бааtruудын тухай өгүүлэхдээ итгэлээр гэсэн үгээр дандаа эхэлсэн байдаг. Итгэлээр гэсэн. Тэгээд эндээс бид нар харах юм бол энэ итгэлийн бааtruуд яагаад тэд нар итгэлийн бааtruуд гэж нэрлэгдэх болсон гэвэл яагаад гэвэл тэд нар Бурханд итгэсэн итгэлээр амьдрсан учраас тэдний амьдралыг харуул Бурханд итгэсээр амьдрсан учраас энэ хөр итгэлийн хүмүүс байжээ л гэж харагдчихсан учраас тэд итгэлээр явсан итгэлийн хүмүүс болчиход байгаа байхгүй. Тэгэхээр таны амьдралаас үнэхээр би бол Бурханд Христэд итгэгч нэгэн мөн гэдэг нь маш тодорхой харагдж байгааг та амьдрах ёстой гэсэн. Тэгвэл түрүүчийн хичээл дээр бид нар юуны тухай үзлээ санаж байна уу? Бид нар хэд хэдэн маш чухал сэдвүүдийг ярилцсан. Тэгэхээр контраст буюу одоо нөгөө бусдаас юм ялгаатай байдлын талаар тэгээ бидний энэ ертөнцийн дэх Есүс Христ биднийг хэн болгоцсон бэ гэдгийг мэдэх тусмал Есүс Христийн биднээр юу хэлэх гэж байгааг мэдэх тусмал түүнд өөрийгөө өгөх тусам бидний тэр контраст энэ дэлхий дээр маш тод харагдах байхгүй. Тэгэхээр зэрэг одоо нэг юу байдаг штэ дүр байдаг штэ одоо жишээ нь сүүлийн үед одоо iPhone дээр ч юм дээр ч нэг юм 3D селфи яваад байгаа штэ тий. Өөрийнхөө зургийг авчаад нэг 3D болгочингууд цаад дүрсүүд нь бүдгрээд наан бага нөгөө одоо таны одоо зураг ч юм уу тод харагддаг шиг. Бурхан өнөөдөр биднийг энэ сүм дотор Христэд итгэгчдийн дунд биднийг одоо юм тод харагдуулахын тулд дуудаагүй харин энэ гадна дэлхийд Бурханыг мэдгүй хүмүүсийн дунд тод харагдуулахын тулд тод байлгахын тулд яг нөгөө Матай ном дээр хэлсэн шиг давслаг гэрэлтэй тим нэгэн байлгахын тулд дуудсан гэдэг бид нар өнгөрсөн хичээл дээр бид нар сурсан байна. Амен. Тэгэхэд бол бидний одоо амьдрал бол ариун байх ёстой. Тэгэхээр ариун байдал гэдгийг бид нар зөндөө тунхаглаад өнөөдөр гимшээл одоо өнөөдөр шийдвэр гаргаад маргааш нас станаар ариун амьдрнаа гэд бидэнд бүтлгүй явдлууд зөндөө тохиолддог. Бид нар дахиад нэг мэдгэд нөгөө
бурханд хичнээн амлаж түүний өмнө шийдвэр гаргаж яснаас илүү 7 дор амьдэрсэн байдаг. Тэгээ бид нар гутардаг. Тэгээд сүүлдээ жоохон хайн болно. Тэгээ хинэггүй болно. Тэгээ бүр бурханы өмнө юм танхаа амьдарч эхлэх тийм тохиолдол бидэнд байна. Тэгээ бид нар ийм байдалд нөгөө нэг Исав шиг сүсэггүй болчихгүй тулд гэж бид нар энэ жилийнхаа юу хэлсэн шүү дээ, тийм ээ. Бид нар эзний үгийг хэлсэн ба. Бид нар сүнслэг хүмүүс байж амьдрахыг хүсвэл бид нар бурханы өмнө үнэхээр яг тэр ариусгагдахын тулд түүгээр өөрчлөгдөхийн тулд бид нар өөрсдийгөө өгдөг хичээл зүтгэлд маань хизээч цөхөрч болохгүй байхгүй. Найдвар дотор бурханаас асуусаар намайг шинжлээж өөрчлөөс би энэ дээр ингэчлээ эзэн минь би намайг уучлаарай. Би одоо үнэхээр би энийг дахид давтахгүй байхыг хүсэн. Надад туслаач. Та намайг өөрчлөхгүй юм бол би өөрчлөгдөж чадахгүй нэ гэдэг энэ зүйл маань байнга байж ах ёстой. Амен, тийм ээ. Тэгэхээр бурхан яагаад биднийг ариусгах хүсэлтэй байд юм бол? Хэрэв бид нар бурханыг доромжилдог байсан бол бидний амьдрал үнэхээр бурханыг амьдрал байна, бидний итгэлгүй байдал, бурханы нэрийг муу илүүлсэн бол яагаад бурхан биднийг өөрчлөхөөр, бурхан бидэнд туслахаар гараа сунгах ёстой гэж. Нэгдүгээрт нь тэр бол хайраараа биднийг үнэхээр маш их тийм ямар ч тэр болцолгүйгээр биднийг хайрладаг ба. Түүний хайр хувирдаггүй, өөрчлөгддөггүй, бас дуустдаггүй гэж тэр 1-р Коринт 8:13 дээр бичсэн байж. Ерөөсө хувирдаггүй гэдэг бол бас гайхамшигтай үг баг. Маш хүчтэй. Өчтөр урчин яагаад ч юм яг одоо энэ бол ямар нэг юм сүнслэг дүү юм болсон гэж бодож байгаа. Сүнслэг юм болсон гэж бодож байгаа. 2 хоногийн өмнө миний жоохон би тар болоод би жоохон сонирн болсон. Тэгээ гадагшаа гарах бид нар бөөнөр гадагшаа гарах байгаа чадаагүй тэгээд үлдсэн ба. Тэгээ оройн манай сүмийн басны 2 гэрүүл ирээд миний төлөө залбирч өгөөд гарсан ба. Тэгээ өчтөр орой жоохон унтахын өмнө манай хүн ерөөсөө ингээд хамаг биеийн ингээд халуун шатаад бүр амар халуун. Халуун шатаад ямар ч хүчгүй болоод бүх ясны янгнаад бүр ингээд нэг сонирн болсон ба. Тэгээ ийм өгсөнч дараа нь ингээд 40 хэдэн зөндөө олон цагийн туршид ингээд өвдсөн ба. Тэгээд тэр ингээд нэг 2 хүүхдээ ингээд наагур цааш нь болгоод би бас яг юу хийхээ би мэддэг. Тэгэхээр бидний хувьд за энэ бол ингээ одоо нэг амин аваад явчихаар өвчин биш байна. Гэтэ ямар нэг юм болоод байна. Тэгвэл энэ тохиолдолд бид нар яаж хандах вэ? Залбирах ёстой. Тэгээ бидний хийсэн зүйл ерөөсөө залбирал баг. Нэг жоохноос асуус. Ээжийнхээ талаад ээж нь ёо болцоо. Амен. Араа нөгөө томыг нь чи залбир гэсэн. Тэг яг бүр яг ингэж залбирахгүй байгаа ч гэсэн ээжээ гэдгээж өгөөч. Өвчнөөс салгаж өгөөч. Есүсийн нэрээр залбирч जैन. Тэгээд дуусаа. Тэгээд хоёр үүргээ гүйцэтгэсэн учраас би унтуулсан. Харин дараа нь их нэртэйгээ ойрхон байгаад түүний төлөө би ингээд яг бүр сэтгэлийнхаа гүнээс би бурхнаас гуйх хэрэгтэй болсон. Тэгээд бид хоёр бас Библийн нэг ишлэл уншсан байгаа. Магадгүй бидний одоо энэ амьдралын он жилүүдэд одоо нэгэн шинэ үе рүү бидрээ гаргахаар бурхан бидэнд өгж байгаа Библийн ишлэл байж болох. Тэгээд бид тэр ишлэгийг уншсны дараа яг тэр ишлэгийг уншсны дараа нэгсэндээ бурханы үгийг уншсны дараа би эхнэрийнхээ төлөө гуугаад за одоо эзэн минь эхнэрийн маань биеийг тавьж өгөөч. Та бидрийг анхаарлыг хандуулах гэсэн зүйл энэ мөн болвол яг түүний биеийг барьж байгаа энэ өвчнөөс чөлөөлж өгөөч гэсэн. Тэгээ өглөө босоод эхнэр надад хэлсэн маа. Таныг залбирсны дараа миний бие ингээд бүх бие тавираад бид ингээд унтсан гэж байгаа. Тэнд юу харагцсан гэхээр одоо бүр жоохон нь залбирал гэдэг ямар учиртай ч мэдгүй. Ямар ч байсан залбирахад нэгэн болно гэдэг нэг жоохон итгэл байгаа. Гэсэн ч гэсэн тэнд итгэл байгаа. Арай нэг жоохон өсөж байгаа тэр өсвөр насныхнанд болох тэр яг энэ залбирал би хэр зэрэг хандлагатай хандах ёстой вэ гэдэгтээ хараахан дүүрээ суралцаагүй байгаа ч гэсэн ямар ч байсан залбирал бол ихийг гүйцэлзүүлж чаддаг гэдгийг мэдж байгаа харагдаж байна. Тэдний аав нь болохоор жоохон насанд хүрсэн хүн учраас тэгээ миний одоо зүрх сэтгэлийн хайртай хүн маань одоо өвдөж байгаа учраас энэ өвчнөөс энэ байдлаас гаргаж чадах нь бурхан гэдэгт итгэж байгаа итгэл маань байгаа учраас би бурханаас би үнэхээр сэтгэлээсээ гуйх хэрэгтэй болсон. Өсөлтүүд ондоо боловч яг нэг зөв зүйлийг бид нэр хамтдаа хийж байгаа. Залбирлууд нь
жоохон богинохон ядуутаар утгатайч хандлага багтай илүү бас хандлагатай товч өгөө тодорхой зоригтой аль алин дээр өрсөлдөөсөө хамаарат янз бүр болж байгаа ч гэсэн хамгийн гол нь бид нар нэг л зүйлийг адилхан нэг зүйлийг хийс. Тэр нь Бурханд итгэж залбирах явдал. Тэр биднийг эдгээсэн баг. Тэгээ нэг урчин харин би тэндээс авсан миний толгойд үлдчихэж байгаа нэг зүйл юу гэхээр хүмүүс бид нар ийм өчөөхөн байхгүй. Та мундаг, авьяастай, чадвартай, нэр алдартай хүн байжвал эзэн ингээд бацхад л бид ерөөсөө зүгээр тийм байхгүй. Хэврэг дэрс байхгүй ерөөс. Бид нар зүгээр хатсан өв сайдал гэж Библиэлд хэлсэн байгаа шүү дээ. Салхинд найгаж байгаа өв сайдал бидний амьдрал ийм өчөөхөн шүү дээ гэсэн баг. Бидний амьдрал ингэж энэ дэлхийгээс тасархаар ингэж бүтээгдсэн, зохиогдсон. Та ингээд тэр Монголынхаа өвсийг санаж байвал ингээд уулан дээр өвсөн ургасан ногоон өвсийг ингээд нэг санаж байна те. Тэр ногоон өвсөө ингээд харах юм бол хамгийн доод хэсгээр ингээд тасархаар хийгдсэн байдаг. Сонин шүү дээ. Заримдаа бид нар ингээд чек таслаж авахд нэг тэнд нэг юм зураас тасархаа хийсэн байдаг. Тэгээ урахад амархан. Тэр бүдүүн юм ширхэгтэй ногоон өвс тэр угаасаа жоохон дээр хэсгээр ийм тасархаатай байдаг. Энэ одоо ингээд хорхоо идсэн мөхтөр бүх өвсөн тийм. Ягаад гэвэл Бурхан энэ өвсийг ургуулахдаа тасархаар хийсэн баг. Бидрийг энэ дэлхийгээс тасархаар Бурхан аль хэдийн тийм төлөвлөгөөтэйгээр энэ дэлхийд илгээсэн, амьдруулж идэг. Бид нар энэ дэлхийд ургаж байхдаа энэ дэлхийд гүн одоо үндсээ зоогоод энэ том саглагар мод болно гэж бид нар бодож байгаа бол үнэндээ Библи бидэнд тэгж хэлээгүй. Бид нар энэ дэлхийгээс тасархаар анханасаа төлөвлөгдсөн баг. Тэгвэл Христэд итгэгч хүн аль хэдийн таслагдсан байх шүү дээ. Бид нар тасраад Бурхны одоо гар дээр байгаа өвс шиг, Бурхны гар дээр байгаа үр шиг, Бурхны гар дээр байгаа одоо юу гэж юм тийм ээ? Ус шиг бид нар бусдын төлөө өөр тэр тасрах ёстой өвснүүдийн төлөө бид нар хэрэглэгдэхээр бид нар Есүс Христээр сонгогдож авсан хүмүүс. Та өнөхөр яг энэ ертөнцийн амьдралаас таслагдсан байна уу? Библиэлд бид нар дөрвөн хичээлдэр дөрвөн бүтээсэн өдөр бид нар сурж байхад Бурхан өдөр ялангуяа Эзекиэл номын 32 дугаар бүлгийн 26-аас 32 дугаар ишлэлээр харах юм бол тэнд Израильчууд Бурханы нэрийг доромжлуулахаар маш их муу зүйл хийсэн. Улс үндэстнүүд нөгөө энэ Израилийн Бурхан бол тийм манай энэ одоо Бурханаас гавьяад ахын байхгүй гэж доромжилж эхэлсэн баг. Харин Бурхан өөрийнхөө сонгосон ард түмнийг өөрийг нь хичнээн гомдоосон ч тэдний төлөө тэр одоо иш үзүүлэгчдийг илгээж удирдагч нарыг босгож тэг өөрт нь үйлчлэгч нарыг тэдний дунд бий болгож байсан шалтгаан нь юу гэвэл тэр өөрийнхөө нэрийг цэвэрлэж авахын тулд өөрийн анханаас нь итгэлээр ингэж та сонгож итгэлийнхэн дагуу сонгож авч итгэлийн нэг үндэстэн байгуулах гэж байгаа тэр төлөвлөгөөнийхөө дагуу тэр төлөвлөгөөгөө үргэлжлүүлээд эцэст нь өөрийнхөө санааг гүйцээснээр би бол эхэлснээ дуусгадаг Бурхан гэдгийг харуулж би бол гэмтээ нэгнийг цэвэрлэн ариусгаж уучлаж нэгүсэл дотроо тэднийг засаж чаддаг Бурхан гэдгээ харуулахыг хүсэж байгаа тухай Иремья номон дээр бичсэн баг. Тэгвэл бид нар энэ ч нэг зүйл сурч байна. Заримдаа ингэдэг яагаад Америкт ирсэн бэ гэж хүмүүс айгүй асуудаг надаас. Энэ тэгэл явж байгаа чаа. Америкт яагаад очив? Тэгэхээр тэнтэй очиод итгэж болсон уу? Үгүй би Монголд итгэж. Тэд чи Америкт очиж пастор. Үгүй би Монгол пастор томилсон. Очиод Библи сургуульд энэ сур. Би Монголд төгсчээд ирсэн. Бүх юм Монгол. Тэгэд Монголд яг юу ийж? Нэг цуглаанд үйлчилж байсан. Нэг үйлчлэл хийж байсан. Тэг яагаад Америк руу ирсэн? Тэг зүгээр нэг хүн өрсөн учраас чи ирсэн юм уу? Үгүй. Энэ бол Бурхны дуудлага байсан юм аа. Өнөөдөр танд би дуудлагын тухай ярих гэж. Бурхан биднийг дуудсан бол хэрэв бид нар яг Бурхны дуудлагыг авсан бол үгүй Бурхан маань таны наа чи арай л жоохон асуудалтай сонсогдоод байна. Би энд Америкт л амьдрмаар байна. Та намайг Франц руу дуудаагүй. Ингээд өдөөс нь тэгээд байх юм бол Бурхан бидэрт юм шахалт өгнө.
Одоо бидний гидсэн дотор байгаа одоо хоол биш болчихсон юмнууд гарах ёстой шүү дээ. Тэгэхэд бол хэрвээ тэрийг бид нар хадгалаад байгаа юм бол энэ маань гидсний өвчин бол. Тэгээ өвдөөд мушиграад ингээд ирэхээ алдаад хүн өөрөө ирэхгүй гаргахаас арга байхгүй бол. Нандагдах ямар ч шаардлага байхгүй. Бурхны дуудлага бол биднийг ерөөсөө нэг газараас нөгөө газар руу яв гэж дуудсан бол бид нар бурхан минь үгүй шүү. За яста энд сайхан амьдралаа төхнүүлж байтал та дуудаад ахаараа хайшаа ингэ. Ингэж маргах эрх ерөөсөө бидэнд байхгүй гэдгийг би танд хэлмээр байна. Бурхан таныг дуудсан бол та явах ёстой. Тэгэхгүй та жоохон зовлон амсан шүү. Бэрхшээл тань дээр ирнэ. Та ерөөсөө очоо олохгүй болтлоо тийм ээ, энэ юу болоод байна? Магадгүй урчин бурхан бидэнд би та нарт нэг ийм юм харуулах гээд байна гэдгээ бурхан харуулгаар бидний амьдралд ийм зөвшөөрсөн үү? Би бөөмөд. Бидний одоо залбирал яаж өөрчлөгдсөн вэ? Бурхан та цаашаа бидрийг хааш нь юу хийх гэж дагуулж байгаа тодорхой харуулж өгөөч гэдэг дээр анхаарал маань төвлөрч эхэлсэн байна. Таны амьдралд янз бүрийн бэрхшээл ч юм уу, эргэн тойронд чинь үүд хаалгууд хаагдаад эхэлж байгааг харах юм бол маш соргоор өвдөг дээрээ суугаад бурхан минь би танд захирагдъя. Таныг би дагъя. Ингэж хэлэхгүй бол, ингэж хүлээж авахгүй бол та дуудлагын тодорхой сонсож чадахгүй. Яг тэгэж одоо бурханы юм дуулууртайгаар хүлээх төр үед л дуудлага та маш тодорхой танд харагдах бол. Та түүнийг маш тодорхой. Яагаад дуудлага бидэнд маш чухал. Яагаад дуудлагыг дагах нь яагаад тийм их чухал байгаа юм бэ? Энэ бидний нөгөө нэг ялгаа байхгүй. Бид нар чи ингээр тасдагдаж авагдсан бог өвснөд. Бурхан эндээс аваад өөр нэг газар тавихыг хүсэж байна. Магадгүй тэндээсээ дахиж аваад өөр нэг газар тавихыг хүсэж байна. Тэгээ ингэж байхдаа энэ үнэхээр яг бурхан итгэж байгаа нэгэн, бурхан түүнийг өрөөж байгаа нэгэн гэдгийг харуулахын тулд бурхан түүнийг хэрхэн аварч, өөрчилж, бас өрөөж ямар ч боломжгүй үед Авраам, Сара хоёр энэ тухай бид нар дараа үзэн. Тэгэхээр тэр хоёрын бие аль хэдийн тэр үхэж эхэлсэн байсан шүү дээ. Одоо настаа болно гэдэг чинь үхэж ийн гэсэн үг шүү дээ. Яг асам дээр шулгуу хэлэхэд. Тэгээ тэр өөртөө хэлж байгаа шүү дээ. Үхснээс өөрцгүй одоо би хүүхэд төрүүлэхийн гинэ гэд Сара инээсэн байдаг. Тэгвэл тэднийг яг тийм үед нь бурхан дуудчихж байгаа шүү дээ. Канаан нутаг руу. Тэгээд тэндээ очиод тэд нар баашин сав аваад одоо бизнес эхлүүлээд ингэж амьдрахаасаа илүү тэнд тэд нар яг өөрсдийнх нь амьд байх үед өөрсдийнх нь болохгүй газар нутаг дээр тэд нар бурханы ийшээ яв тийшээ яв гэсний дагуу тэд нар ингэж нүүдлэж амьдрсан байдаг. Мосоч бас тэр газарт орж амжаагүй. Тэр газрын төлөө тэр бүхэлд нь 120 жил амьдрсан байгаа шүү дээ. Гэтэл Йошуа тэр ард түмнийг дагуулж авчрах тэр үед ард түмэн үнэхээр яг нөгөө бурхан энийг хийж өгсөн гэдэгт итгэсэн итгэл байхгүй байснаас болж тэд нар бурханы хүчээр хийж байгаа гэдгээ мартаж гэлсэн учраас бурхан тэдэнд ингэж сургамжийг өгч тэгээ цагаас цагт он жилүүдийн турш тэд нар үргэлж ингэж тэр сургамжлан ингэж чиглүүлж ирсэн баг. Тэдний анхаарал ерөөсөн бурхан дээр явахгүй л бурхан тэгэхээр тэдний бус өөр одоо Вавилончуудын гарт өгчихсөн баг. Тэд нар бид өөрсдөө чөлөөсөн бурхан бол тэдний гараар бүтсэн шүтэнгээ ойлгоцсон. Тэр Египтчүүдээс авч ирсэн тэр тугал болон эсвэл одоо тэр өөрсдийн тэр Канаан нутагт амьдарч байгаа Канаан нутагт байгаа тэр хуучин тэр үлдсэн үндэстнүүдийн тэр шүтлэг нь тэднийг аварчихсан гэж тэд нар ботсон баг. Монголчууд бидэнд нэг юм асуудал өгд. Надаас яг би хэдийгээр пастор хүн ч гэсэн надад хамгийн анх удаага Хятадыг тэр ирээнээс ахуулаад Шанхай хүртэл вагоноор явах үед үнэхээр бурхан байна уу гэж асуух хэрэгтэй болсон баг би. Ганцаараа явж байгаа шүү дээ. Би одоо англи хэл байхгүй тэгээ хай бай нэг ганц нэг юм гэ дохоо зангаагаар зураг мураг зурж яж ойлгоно. Тэгээ нэг юм цахим тарих барьсан ч гэдэг ч илүү нэг тийм байсан. Ингэж явж байхдаа надад туслах нь ерөөс одоо бурхан л байгаа өөр хинч байхгүй. Харин бурхан Бээжинд байна уу? Надад тусалж гин үү? Туслаа. Үнэхээр яг Бээжинд та нэг хүний ялган дээр явж байгаа л тэгээ богоондоо суугаад Шанхай явчих. Зөвөр энгийн хятад хүмүүс нэг купенд орсон тэр хятад хүмүүс эдэр чинь ингээл яг миний хажуу тэр дүүрэг хятад хүн байхад монголоор ярьдаг нэг хятад хүн миний хажууд сууж итэр.
Тэгээ энэ бол тохиолдол ерөөсөө биш байхгүй. Тэг би бурхан энд бас байна. Шанхаад очлоо. Шанхаад нэг юм өндөр байшин дотор энэ офисын өндөр байшин юм 6 давхурт нь нэг цуглаа нууцаар хийж. Тэг бүх хаалгануудаа хаагаад ямар ч цонх байхгүй тийм нэг өрөөнд дотор. Тэгээ хүмүүс нэг юу агаад гадна талд нь бас ингээ хүмүүс ингээ хараад сууж идэв юм байна л да. Хүн орж ирэх нь үгүй юу хараад байж. Тэгээ нэг юм 20 хэдэн хүн суудсан бурхныг магтаж байгаа. Хятад цуглаанд бурхан байна уу? Тэд нар нэг хөгжим аваад орж болохгүй байхгүй. Тийм болохоор нэг юм жижигхэн аппараттай. Тэргээ тавилаа дан гал тэддгэр дуугаа хийнгүүд шууд нэг эмхтэй ингээд магтаалын дуу дуулж байгаа байхгүй. Тэгээ хөгжимтэйг. Тэд нар шууд дагаад дуулдаг. Тэд нар үг мөг гаргах тийм хэрэг байхгүй. Яг бол бүгдээрээ чийдэлцсэн учраас. Хамгийн ихний дуу ингээд явсан. Зүгээр миний дотроос нэг юм ингээд бүрстэй ингээд бүр хогшоол би ингээд тэнгэртэй нөө газартай нөө гэдэг чинь ингээд бүх юм дайваад би үнэхээр газараас хүндэрсэн юм шиг гэж би болсон. Нүдэ нээлээ адилхан тийм ээ. Би сандаас барьж үзлээ адилхан. Тэнд ингээд маш хүчтэй нэг юм салхи шиг юм. Ямар нэгэн тийм юурсын хүч тэнд байгаагаа би мэдэрсэн баг. Би тэгэхэд юу мэдэрсэн гэхээр Монголд мэдэрдэг шиг энд ч гэсэн бурхан бас байж штэ гэж. Одоо ингээд 10 хэдэн жил 20 жилийн дараа эргээ харах тэр нэлээ олон орноор ингээд ороод үзлээ штэ. Тэнд дандаа л бурхан байсаар байх. Бид нар энэ дэлхийн хаан ч гэсэн бурхан байгаа юм бол бид нар түүний дуудлагыг аваад түүний дуудлагын дагуу аль нэг газар очиход айх хэрэг бидэнд байхгүй гэсэн үг. Итгэлтэй хүнд айдас байдаггүй. Бурхан бидэнд амар тайвны сүнсийг л өгсөн. Түүнээс биш айцын сүнсийг өгөөгүй байх. Тэгвэл Есүс хэлсэн бурханы сүнс хаан байна тэнд эргчлөө байдаг. Эргчлөө байгаа газарт амар тайван байдаг гэж хэлсэн. Халелуя. Уйга бид хоёрыг энэ Америкт дөнгөж ирсний дараа бид хоёр ингээд нэг хэд хоноод ч үлээ одоо нөгөө хоон бастрын нэг хэд хончоод тэгээ нэг өөрсдөө нэрэн дээр нэг байр аваад дөнгөж нөгөө байшинд орсон. Нэг өрөө байр ус. 1850-ын 510 тоот. Яваад орсон. Тэнд урд нь хэн амьдарч исэн бүүмэд? Юу хийж исэн бүүмэд? Бид хоёр ингээд оронгууд тэнд ямар нэг байдлаар нэг юм сүнслэг юм дарсан баг. Бид хоёрыг юм айдас хучиж авсан. Магадгүй бид хоёр ингээд шинэ газарт ирж байгаа. Бид нар маш олон шинэ зүйлтэй тулгарна. Тэр санаа зовлон дээрээс бас бид нар цоошин газар яваад ороод ирсэн. Тэнд ямар нэгэн сүнслэг одоо оршихуу бид хоёрыг дараад авсан баг. Бид хоёрыг хоорондоо яах вэ, ийх вэ ингээд тэгсэн чинь байхгүй. Шууд бид хоёр нэг нь одоо нэг үүдний өрөө, нэг нь унтлагын өрөө рүү ороод хоёлаа чангаар залбирч гэлсэн ба. Энд урд нь хэн байсан хамаагүй, ямар сүнс энд ноёрхожсэн хамаагүй. Одоо бид нар тунхаглаж байна. Бурханаас дуудлага аваад ирсэн бурханы хүүхдүүд өнөөдөр бурхантай хамт энд амьдрах гэж байна. Бид бол бурханд үйлчлдэг хүмүүс. Харин энд бурханд дургүй хэн нэгэн байвал эндээс зайлаарай гэсэн баг. Есүсийн нэрээр амар амгалаг тунхагласан баг. Чүд дуудлаггүй бидний дотор ууж ирж амар тайвныг бид нар мэдэрсэн баг. Бид хоёр тэнд 3 жил амьдэрсэн. Дараа нь нөгөө нэг байранд 3 жил, өөр нэг байранд 3 жил. Дахиад нэг газар 2 жил. Одоо байгаа байранд 3 жил ингэж амьдэрсаар 14 жилиг ардаачлаа. Бурхан өнөөдөр таныг дуудаж байгаа юу, үгүй юу гэдэгт та анхаарал тавьсан удаа хизээ хамгийн сүүлдээ. Анхаарал тавиар. Өнөөдөр хэрвээ яг энэ үг хэлэгдсэн бол яг энэ мөчөөс эхлээд анхааралтай байх. Бурхан таны амьдралд гайхалтай зүйлийг хийхийг үнэхээр хүсэж байгаа. Тантай хамт хийхийг хүсэж байгаа. Итгэгч хүн болгоныг итгэлээр амьдраасаа гэж хүсэж байгаа. Тэгвэл итгэлээр амьдрдаг хүмүүс Бурханыг дагдаг хүмүүс байна шүү дээ. Нэгдүгээрт нь тийм ээ. Бурханыг дуулуурлан дагдаг нэгэн бол итгэлийн хүн мөн гэж хэлсэн. Тэгвэл наава тэр үнэхээр Бурханыг итгэлээр дагсан хүн баг. Тэр өөрт нь хараахан харагдаагүй байгаа зүйлийн төлөө тэр сэрэмжлүүлэг авсан байдаг. Сэрэмжлүүлэг авсан байна. Тэгээ үүнийг тэр итгэлээр сүсгэлэн тэр бэлдсэн юм а гэж хэлсэн байгаа хгүй. Тэгвэл дуулуурлан дагах гэдэг чинь сүсгтэй байдал.
Та үнэхээр 7 дахин илүү сүнслэг хүн байхыг хүсэж байна уу? Яг 7 дахин гэдэг нь Библиэс биш, бид нар энэ жил зөвхөн нэг өөртөө ураа болгож байгаа үг шүү дээ, тийм ээ. Түүнээс юм шашинлаг үгээр бити ойлгоор. Та илүү их тийм сүнслэгтэй, илүү их сүнслэг хүн байхыг үнэхээр хүсэж байна уу? Нэгдүгээрт та итгэлээр Бурхныг дуулууртаа дагах хэрэгтэй. Англиар юу гэсэн үг гэдэг лээ? Obedience гэсэн үг. Гайхалтай хүчрхэг тийм үг баг. Бурхныг зөвхөн үг дуугүй дуулууртаа дагах. Тэгээ хошин шогдор тэгдэг штэ нөгөө боёо хэнийг ундрмаг яаж найрсан гэсэн чинь. Ундроо салхинд гарыг араас дагаа яваа гэдэг төрүүлээ гараа авцсан гэж тэ. Тэгээ нөгөөдг нь ингээд нөгөө араас даг гэсэн чинь дагсаар байгаа тэгээ ихнэр нь болсон гэж. Биднэрт яг үнэндээ бас яг ийм л юм хэрэгтэй байхгүй. Францын одоо дээр үед Наполеоны одоо арим чинь нэг юм өөрийнхөө армийг 2 хуваагаад их нэг гол том армаа нэг жанжиндаа хариуцуулаад явуулсан баг нэг газар л. Тэгээ тэд нар уг нь тэр одоо нэгсэндээ хаанаасаа Наполеоноос юу даалгавар аваад тэр генерал одоо өөрсдийнхөө тэр төв хотоо Францаа орхиод тэр нэг газартаа дайтахаар ингээ явсан чинь нөгөөдөл нь яасан гэхээр зал зохиогоод өөр талаар нь давхиж очингуудаас Парис руу будаа болгодог. Тэгээд ингээд ямар ч ясаа ингээд галын утаа ингээд дэшээ олгоод дайн тулааны чимээ сонсогдоод их буу янз бүрийн дугуураад ингээд янгууд нэг туслах одоо генералын туслахууд хурж ирээд тэгсэн л байна л да. Дарга одоо тэнд манад л ямар нэг юм уучраад ах шиг байна гэж. Хэдүүлээ буцъя. Тэгэхгүй бол тэнд одоо сүд болох юм гэсэн. Тэгсэн тэр одоо генерал юу гэсэн гэхээр бидний одоо манай хаан биднийг ингэж л яв тэнд очиж дайт гэж явуулсан учраас энийг дагах ёстой гэд тэгээ зөрүүдлээд явсан байдаг. Тэрхүү нэг талдаа тэр зөрүүдлснээсээ болж одоо тэр хааныхаа үгийг дуулууртаа дагна гэд чигээрээ явснаасаа болоод хойно нь Парис эзлэгдсэн баг. Наполеон хөөгдсөн мэд. Нөгөө талдаа Францын яг гол армийг нь тэр аваад үлдсэн баг. Тэд зарим хүмүүс тэр хүнийг муулдаг. Тэнэг амтан гэж. Зарим хүмүүс түүний зүв байсан юм а гэж. Яг бол даргийнхаа тушаалыг дагсан учраас. Тэгвэл Христийг үгийг дагж, Бурхны үгийг дагаж дуудлагын дагуу үйлчлэн гэдэгт нэг юм маш чухал зүйл байна. Бид нар түүнийг дуулууртаа дагж яхад хойно арт талыг Бурхан өөрөө ивэж, өрөөж тэр хангаж, хамгаалж байх тухайд ярьж байгаа шүү дээ. Бид нар тэрэндээ айгүйг санаа зов. Дараа нь яах вэ? Очоод яах вэ? Энд хийжсэн бүх юм хаяад ёстой ойлгомжгүй гэж. Одоо манай миний одоо бас нэг үйлчилж байгаа сургууль дээр нэг настай хүн байдаг. Тэр одоо 45 нас хүртэл ерөөсө Библийн сургууль ерөөсө Библиэс баг уншдаггүй юм байсан гэж байгаа байхгүй. Тэгээ 45 настад Бурхан дуудсан байх ерөөсө. Тэгээ манай ерөөсөө Библийн сургуульд орё гэд. Тэгээ өөрөө хэлж байгаа. 45 наснда Библийн сургуульд ороод 50 эдтэд чинь доктороо төгсчихсэн байхгүй профессор болж. Толгоо ажиллахгүй тэг би ямар мөхөстэй би яагаад залуу насндаа энийг эхлэегүй юм бэ гэж айгүйх өөргөө зүгчээсэн. Гэхдээ Бурхны дуудлага байсан учраас би энийг хийхээс өөр аргагүй. Би тэгээ дуулууртаа дагсан өөрийнхөө хийжсэн би 45 хүртэл хийжсэн бүх бизнес янз бүрийн зүйлсүүдээ би орхиод Бурхны үгийг түүний тушаалын дагуу би дуулуурлан явхаар шийдсэн байгаа. Харин одоо өнөөдрийн би болол Бурхны дуудлагын дагуу явхад мань Бурхны бий болгосон тэр бий байгаа магжилсан. Тэгээ би Бурхны дуудлагад дуулуурлах гэдэг бол маш чухал зүйл байт юм аа. За бид нар дуудлага гэдгийг нь заримдаа юу гэж ойлгож хутгачих гээд байдаг хөхтөр өдөр бүр магадгүй Бурхны үгийг ингээ уншиж байхад залбирж байхад танд ямар нэгэн одоо гайденс үе заавар чиглүүлэг ирэх үе тэрнийг дуудлага гэж бид нар ойлгоод байдаг. Тэр биш. Дуудлага их том юм ярьж байгаа. Харин тэр тийшээгээ явхад хандхад түүнд бэлтгэхэд Бурхан өгж байгаа заавар чиглүүлэг бол өдөр тутамд бид нар Бурханы Библиэс ирж байгаа зүйл байна. Харин тэр дуудлага гэж зүйл Бурхан таныг хаана юу хийх гэж байгаа гэдгийг үнэхээр мэдэх бодлохгүй. За бүгдээрээ саны. Одоо Новод одоо ямар дуудлага өгж гэнэ гэдэг бид нар одоо удахгүй уншихсан.
За шинэ Мосег юу гэж хэлсэн бэ лээ? Мосед тэр ч одоо Египтэд хүн алчгаал одоо тэгээд зүхтаал 40 жил цүлд амьдарсан 80 настай хүн байж исэн. 80 настай шүү дээ. Тэгээд Мосед 40 жилийн амьдрал үлдсэн байгаа гэж Мосе ерөөсөө мэдэхгүй. Тэгээд бурхан тийм шатж байгаа ботон дундаас түүнтэй ярьсан. Энэ бол түүний бурханаас авсан дуудлага байсан. Бурхан түүнийг чи Египт рүү буцаж оч. Фараод оч. Египт рүү гэхээс илүү те Фараод буцаж очоод тэр Фараонд юу гэж хэлвэ гэхээр миний хүмүүсийг явуул гэж миний үгийг л хэлгэсэн байна. Англиар let my people go гэж байна те. Миний хүмүүсийг явуул гэж бурхны өмнөөс очиад тэр үгийг хэлгэж байгаа юм. Тэгээ энэ үгийг одоо хэлэх гэдэг бол үнэхээр хэцүү байсан байхгүй. Яг гэвэл Мосе тэнд хүн алчаад цуцсан байхгүй. Буцаад очих юм бол Мосег таних юм бол хуулийнхын дагуу түүнийг шууд барьж аваад үгүй их магадлал үнэхээр. Мосе тэр том айрам, тэр том улсын эсрэг ганц хүн би хийм бэ гэсэн тийм бодол шууд төрсөн. Тэгээд тэр бурханд айж байгаагаа хэлсэн. Бурхан түнд үгүй би чамтай явсан газар болгонд чинь хамт байна. Харин чамтай хамт байгаагийнхаа бэлэгдэл болгож чиний гарт тулж байгаа тэр тайгийг чи гартаа бариад яваарай гэсэн баг. Тэгээд би чамд тухайн бүртэн зааврыг өгнө гэсэн баггүй. Мосегийн тэр бурхан Мосед өгсөн тэр зааврын дагуу тэр 10 гамшиг Египтээр бууж дуусаад эцэст нь бурхан тэднийг бүр ингээд Синай уул руу ингээд аваач хүртэл Мосе ерөөсөө баг ойлгоогүй л байгаа даа шүү дээ. Харин хийгсний тухай бүрд нь хийж явсан. Харин түүний ерөнхий маш том нэг дуудлагын үг гэхээр миний хүмүүсийг тэрийг Фараод хэлээд миний үгийг дамжуулаад Фараод тэднийг чөлөөлж явуулах болно. Харин чи тэднийг над руу авчрах болно гэсэн тийм дуудлага байгаа байхгүй. Тэг бидний дуудлага яг юу вэ? Танд өгсөн төрөнхөр дуудлага яг юу вэ? Өнгөрсөн бүх хугацааны туршид би одоо хэрвээ эхнэрт дуудлага ирсэн бол нөхөрт ч бас бурхан өгдөг гэж би итгэж байгаа. Нөхөрт дуудлага өгсөн бол эхнэрт ч бас энэний илэрхийлэл өгөгддөг гэж би итгэдэг. Түүнээс гэр бүлийн хоёр хүнийг за чамайг Африк руу чамайг Израиль руу явууллаа гэж дуудахгүй гэж бодож байна. Библиэр харах юм бол тэгж тийм илчлэлт ерөөсөй байхгүй. Дуудлага гэр бүл байгуул гэр бүлийг хамттан л дууддаг баг. Нэг би түүх сонсчихсан энэ Америкт амьдарчсан хүмүүс одоо нас урсан хэсэг мэдгүй нэлээд олон жилийн өмнө бүр гэрлэхээс өмнө нөгөө эмэгтэй дээр дуудлага ирсэн маа. Тэр эмэгтэй одоо бурханд үйлчлэхийн тулд сайн мэдээний төлөө үйлчлэхийн тулд нэг юм тусгай сургалтанд суусан байгаа. Тэгээ юм сайн мэдээний төлөө одоо мишнер болох, илгээгдэгч болохын төлөө нэг сургалтанд суугаад тэгээ тэндээс бурханаас дуудлага ирсэн байна. Тэгээ эмэгтэй 30 гарцсан байсан нас нь 30 эдтэй ч байсан. Тэгэд тэр эмэгтэй гэсэн би хүнтэй суугаагүйгээр тэгээ энэ дуудлагыг дагаад хэрэв би Африкийн тэр нэг улс руу явчих юм бол би тэнд ганцаараа нэг насыг тэнд барах юм байна. Африк хүнтэй би ямар суух ш. Тэгээд тэр яваг баг. Тэгээ хамгийн гол нь тэр өөрийнхөө тэр сүм дээр нэг залуудаг сайн байгаадсан байл да. Тэгээ тэр залуу арай нүүр өгөөгүйсэн үеийнээс. Тэгээд тэрнээс 2 жилийн дараа тэр залуутай ойрхон юм нэг харилцаа тогтоож эхэлсэн. Тэгээд дахиад нэг жилиг зарцуулаад тэгээд юу болсон гэхээр хурим мөрөм гал инээтрээ юм болол. Тэгээд нөгөө залуутайгаа суусан, хүсэл мөрөөдлийнхөө залуутай суусан. Тэгээд нөгөө дуудлагыг болол нөхөртөө хэлээг баг. Тэгээ нөхөр нь ямар ч дуудлагын тухай яриаг байгаа тэр. Тэгээ шимэг болсон. Тэгсэн нэг өдөр нөхөр нь ерөөсө тэр хоёр гэрэлснээс хойш жил гарангийн дараа нөгөө нөхөр маш их өвчтөй болсон баг. Бүр ингээ хэвтрийн өвчтөй болсон. Тэгээ ингээд бүр ингээд баг өгч байгаа юм шиг болсон. Тэгээ нөхөр бүр тэгсэн байна л да. Би ер нь баг энд дийлэхгүй юм шиг байна. Тэг би чамд нэг өөрийнхөө буруу гимшиж байна гэж нөхөр нь тэгсэн. Тэгсэн чинь нөхөр нь эмэгтэй гэсэн баг. Би энэ миний буруугаас болж байгаа маа гэсэн. Намайг уучлаарай. Яасан гэсэн чи. Бурхан би чамтай танилцахаас яг 2 жилийн өмнө би бурханаас тэр улс руу Африкийн тэр улс руу яваарай гэж дуудлага авсан юм аа. Тэг би яваагүй маа. Чи байсан болохоор би чамтай танилцаагүй байсан учраас би чамд хайртай байсан учраас би яваагүй. Тэгсэн чинь нөхөр нь бүр амар чанга уйлсан баг. Тэгвэл надаас болсон юм байна шүү дээ гэсэн баг. Чамтай танилцахаас яг 1 жилийн өмнө бурхан намайг тэр улс руу яваарай гэсэн.
Би чамтай танилцчих яаж холбоо тогтоохоо мэдгүй. Чи бол миний эхнэр мөн эсгийг би бас мэдгүй эргэлзэжсэн учраас би чамтай суугаад суух хэрэгтэй байсан учраас чамтай танилцах хэрэгтэй байсан учраас би ерөөсөө тийш яваагүй маа гэсэн. Энд нэг асуудал. Хэрвээ сууха нөгөө нөхөртөөгөө суухаас өмнө 2 жилийн өмнө тэр эмэгтэй нөгөө улс руу явсан бол жилийн дараа араас нь нөгөө залуу тэнд очих байсан шүү дээ. Хоёулаа тэнд аз жаргалтайгаар бурханд үйлчлэх боломж байжээ. Энэ бол дуудлаганд хариулаагүй хоёрын түүх байна шүү дээ. Дуудлаганд хариулаагүй. Тэгээ өнгөрсөн 12 жилийн туршид бараг жил болгон нэг түүхийг дандаа ярьсаар байдаг. Тэр Livingston гэж алдартай сайн мэдээ тараагчийн тухай. Тэгээ тэр хүний бүр түүх нь юу гэхээр бүр хамгийн анх би одоо тэр нэрнүүдийг мартчихад байна. Нэрэн дээр би өстэй. Яагаад юм уу бөө мэд. Бүр анх нэг юм настай пастор одоо католикийн сүмд гэсэн үг те. Настай пастор ингээд бараг тэтгэвртэй гарах төгссөн пастор байсан. Тэгээ тэр нэг одоо нэг гудамжнаас нэг хүү эцэг хөхгүй болсон нэг хүүг аваад одоо өргөж аваад тэгээд хажуудаа тэг халамжлаад ингэж өсгөжсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь жилийн дараа нөгөө сүмийн зөвлөлийнхэн юу гэж хэлсэн гэхээр за пастор одоо таны тэтгэвртэй гарах ээлж чинь болсон байна. Таны үйлчлэл ерөөсөө үр жимс гэж алга болчих. Өнгөрсөн жил та гудамжнаас олж ирсэн энэ хүүхдээс өөр тэ Христээр авчирсан хүн ерөөсөө танд алга байна. Өнгөрсөн жилийн хугацаанд нэг л хүн шүү дээ. Тэгээ пастор зөвшөөрөө тэтгэвртэй гарч гэнэ л та. Тэ мэдээж тэр хүүг өсгсөн байх л та бодвол. Харин тэр хүү хожим нь Библийн сургуулийн багш болж хуурсан баг. Тэгээд тэр чинь англид болж байгаа үйл явдал байхгүй. Тэгээ Библийн сургуулийн багш болсон. Тэгээ тэр хүн Африк руу заримдаа ингээл сайн мэдээнд яваад ингээл ирдэг. Тэгээд Библийн сургуулийнхаа оюутнуудад тэгж хэлдэг байхгүй. Тэр Африкийн тэр маш олон мянган овог отгууд ингэж шатаж байгаа юм шиг тэр шатаж байгаа тэр юуны галынх нь утаа ингэж одоо бүр ингэж гэж байна. Тэднийг одоо нэгсэн одоо тамд шатж гэнэ гэсэн үг байхгүй. Тэгээ энэ там руу явж байгаа маш олон хүмүүс тэнд байж байгаа. Тэдний төлөө явах хүн хэрэгтэй байна. Одоогоор хэн ч алга байна гэсэн баг. Тэгээ та бүхэн үнэхээр яг бурхны үгийг сураад тэгээ та нар бурхнаас дуудлага авсан бол тийшээгээ явж эзний сайн мэдээг түгээгээрэй гэсэн баг. Харин тэр тэнд цугласан олон оюутнуудын хамгийн арыг нь суулжсан нэг залуу би тэдний нэг байх болно гэж айгу чангаар тунхаглажсэн тэр Livingston байхгүй. Livingston одоо Африк руу явхаар юм дэмжлэггүй мишнер байхын тулд явхаар юм дэмжлэг тийм хандив олон цуглаануудаас хүссэн боловч тэд нар ерөөсө олигтой дэмжиг баг. Тэднийг аврах тийм санаа ерөөсө байгаагүй. Тийм учраас Livingston өөрөө явсан байгаа ямар ч байсан. Ямааш их тийм гайхалтай түүхүүд одоо интернетэд бичээстэй байгаа. Нэлээд хэдэн жилийн дараа тэр Livingston-ы одоо үйлчлэлээр дамжуулж нэгээд хоорондоо тулалдаад олзны хүнээ иддэг байсан нөгөө зэрлэг овгийнхан Христэд итгэж эхэлсэн тухай сураг англи сонсогдсон баг. Олон тийм итгэгч одоо нөгөө зэрлэгүүд бий болж байгаа тухайгаар сонссон баг. Livingston өвчний улмаас тэнд насварсан. Тэгсэн чинь Английн хаан юм төлөөний 2 хүн илгээсэн мэт. Тэгээд тэгсэн чинь Livingston бол бидний төлөө та нар илгээгээгүй байхад Христийн зүрхээр энд ирсэн гэдэг нөгөө Африкчууд Livingston-ы биеийг авч үлдэхийн тулд яасан байгаа. Тэд нар булаацалцсан. Эцэст нь нөгөө англичууд нь бид нар ч илгээсэн, бид нар ч одоо түүний төлөө залбирдаг байсан гэж бөө юм болж Livingston-ы биеийг авч явахаар болсон байна. Харин ус онгоцонд хийгээд авч явахын урд шөнө нь Livingston-ы зүрхийг нөгөө Африкчууд ухаж аваад үлдсэн байдаг байхгүй. Тэгээд Livingston-ы зүрх Африкт би энэ Англид оршуулгдсан байна. Тэгээд бүгдээр энд харъя. Нэг тийм сонин тэр нөгөө нэг тэр сүмдээ адлагдаад тэтгэвртэй гарсан нэг л хүүхдийг одоо бүтэн жилийн турш нэг л хүн авралаа гэсэн тийм одоо үзүүлэлтээр нь пасторыг ажиллаас нь чөлөөж исэн. Яг тэр нь гонигтай түүх. Гэхдээ тэр гонигтай түүх биш. Бурхны хийжсэн ажил байсныг та харж байгаа үстэй. Нэг хүүхдэд үзүүлсэн тэр хайр, тэр итгэлээ өвлүүлсэн тэр байдал нь тэр хүүхдийн амаар дамжиж олон залуучуудыг Бурхны үгээр мелайд одоо яаж тэ сэргээж, урамшуулж, босгоож
Тэ чиглүүлж дуудаж ирсэн баг. Тэгээ тэр дундаас дуудлага авсан нэг хүн очоод Африкт үнэхээр маш олон тэр одоо бол олон саяар итгэж байгаа шүү дээ. Тэр олон сая итгэгч бий болохын үндсийг тавьсан байгаа байхгүй. Гайхалтай тийм ээ. Амен. Одоо 1992 онд одоо манай Үрдэнгийн цуглаан эхэлж явах үед бид нартай манай тэр сүмд маш олон юм гадаадын мишнерүүд анх үйлчилж байсан баг. Тэгээ нөгөө тэнд нэг юм ахмад настай тэгэхэд баг одоо 60 хиттэй байсан уу? Бүр юм настай нэг юм гэр бүлийн хоёр өдөг гэсэн. Бил Шила гэдээ бид нар нэрлэлцэн. За тэгээд тэр хоёр урд нь яг Монголд ирэхээс өмнө хаана байж байгаад ирсэн гэсэн чи Японд тэгээ Осакад нь ч илүү хаана ч үлээ. Тэгээ 30 жил амьдарсан байгаа байхгүй тэнд. Тэгээ чинь 90-ад оны ихээр тэр Монголд ирэхээс өмнө 30 жил тэнд амьдарсан гэхээр дайны дараа эд сэргэн босголтын үед нөгөө нэг ахтар дайны дараа ядуурлаас гарахт яг тэр үед нь тэд нар тэнд мишнер хийжсэн баг. Тэгээ тэд нар ийм гайхалтай түүх ярьсан. Дуудагч очисон газараа тэд нар хэрхэн Японч хөршүүдтэй ингэж хүрхвэ. Нөгөө нэг Шинто гэдэг юм шашинд шүтцэн те маш олон юм шүтлгийн тийм сүсгэнд автгцсан хүмүүс хэрхэн нөлөөлөх вэ гэдээ тэд нар бурхнаас залбирч ирсэн чинь тэдэнд нэг юм юу үзүүлсэн баг. Бурхан одоо чиглүүлэг өгсөн гинэ. Тэгсэн чинь тэр энд нэг юм аюу олон юм айл амьдэрдэг. Тэгээ юм нэг юм тойруулаад барьсан байшингуудын дунд ганцхан юм модон жорлон байдаг гэсэн юм л та нэг 4 ордогч гэлээ. Тэгээ нөгөөдгийн хинж цэвэрлдэггүй гэнэ л та. Модон жорлон чинь дүүр штэ. Тэгэл өвөл олоод нөгөө хөлдөөл овоогоол тэгэл халиал хаврна Монголд юу болдог лээ санаж байгаас. Тэг ингээ халиад нөгөө хавийн газар ингээд бүр штэ амар үнэртэй болоод ингэсэн чинь нөгөө бийлогш яасан гэтэр нөгөө хавийн ирчүүдэд цуглуулж агаад энэ жорлог бид нар бүгдээрээ хувааж хэрэглэж байгаа учраас бүгдээрээ хамтраад энэ жорлонг ингээ зөөчөө гэсэн. Тэгсэн чинь тэрэнд гаргах цаг байхгүй мөнгө төгрөг байхгүй гэдэг ингээд цаарлаа хинч хөдлөөгүй юм л та. Тэгээ бийл багш юм залуудаа аварт ороод гимтсэн. Нэг хүл бол ер нь бол ингээ удаан зогсоход амар өвддөг байхгүй. Тэгээ ийм далий тэгээ ингээ хазгар хүн байхгүй. Тэгээ настай хүн. Их том бийтэй. Бараг 2 м баг. Тэгсэн чинь нөгөө англ нөгөө ахтар ганган хүн чинь яасан. Ийм насилг барьцсан гарч ирээд нөгөө юу ч гэсэн хүрцтэй нөгөө гадна байгаа тэр нөгөө баас ялгцыг хүрцтэй ингээ зөөж гэлсэн. Тэгээ нэг 30 минутын дараа нэг хүн ингээд хажуугаар нь явж яснаа зог тусснаа ингээд нэлээд хар зогсноо буцаж яваад хувцас соличоод маск засах зүүцсэн ингээд дахиад бас нэг насилг барьцсан гарч ирсэн гинэ. Тэгээ явандаа ингээ 3 болоо 5 болоо тэгээ тэр байрнаас ирчүүд нэмэгтэйчүүд нь бүгдээрээ гарч ирээд ингээд тэрийгэ цэвэрлсэн байгаа байхгүй. Тэгээ тэр өвөл үнэхээр сайхан одоо цэвэрхэн жорлон тэр одоо хэрэгэлсэн баг. Тэгээ тэндээс болоод та юу хүн бэ? Тэр хүний үгийг сонсохын боломжтой болсон байгаа байхгүй. Тэгээ тийм санаатай болчих юмс. Тэнгүүт тэр бийл болон Шила хоёр тэдэрт сайн мэдээ ярьснаар тэнд бас цуглаан бий болсон байгаа. Бурхан биднийг дуудахдаа тэр хүмүүсийг үнэхээр аврах гэж байгаа тэр зүрх сэтгэлийг л бид нар өвөрлөөд явах хэрэгтэй байдаг. Тэгээ бурхан биднийг хааш нь дуудаж байна тэр газар нь ямар вэ гэдгийг өрөөсөө бид нар асуух тийм эрх байхгүй, шаардлага байхгүй. Тэр газарт бурхан байгаа гэдэг нь хамгийн чухал зүйл. Тийм учраас бид нар бурханы дуудлагыг авсан бол нэгдүгüүрт нь бид нар дуулуурлан дагах хэрэгтэй. Энэ бол итгэлтэй хүний хийдэг зүйл байхгүй юу? Амен. Тэгээд Монголоос наашаага бид нар ирэхээс өмнө бол бид хоёр Магдалины нэг үйлчлэлд би байсан. Одоо бид хоёр үйлчилсэн ба. Тэгээд нэлээд олон дуунууд орчуулаад ираад ингээд сар болгон Магдалины үйлчлэл хийдэг гэсэн. Тэгээд сарын сүүлээр хийдэг гэсэн. Эхний 7 хоног жилөө 2 дахь өдөр нь хийдэг гэсэн. Магдалины цуглаанд ингээд 1000 хүн ирдэг байл ш. Тэгээд 10 жилийн өмнө. Тэгээд ингээд тэр үеийг одоо хүмүүс айгүйх бас дурсаж ярьдаг байхгүй. Тэр гоё байж байгаа. Тэгээд тэр бол ингээд ер нь ингээд томорч исэн тийм үйлчлэл байжсан. Бурхны дуудлага ийш нь биднийг дуудсан баг. Тэгсэн тэр үйлчлэлийг одоо үйлчлэл чинь тэр үйлчлэл болохоор хаанаас авсан юу гэхээр Солонгост байдаг нэг маш хүчтэй үйлчлэл байдаг байхгүй юу? Аз даяар ингээд сайн мэдээ төгөөж байгаа үйлчлэл.
Тэгээд тэднийг нэг сургуульд бас намайг сургая гэсэн санаатай байсан байгаа. Тэгээд Англид 2 жил, Солонгост 2 жил сурах тийм одоо нэгсэн магтаал, хүндэтгэл, энэ мөргөлийн юуны талаар одоо их сургууль сурах тийм боломж надад байсан. Тэгээд хэрвээ одоо энэ үйлчлэлийг хийгээд явах юм бол би амьд байх, намайг амьд байх хугацаанд чамд юу хэрэг болно бүгдийг өгье гэсэн тийм амлалт хүртэл байсан. Тэгээд би нэг наашаага Америк руу хурж ирээд 6 сар байжгаад буцахдаа ерөөсөө энд байхдаа би энд эргэж ирэх хэрэгтэй байна гэсэн дуудлага авсан ба. Хэдийн хугацаагаар гэдэг мэдэхгүй. Тэг ямар ч байсан буцаж очоод тэгэл визээ хүлээгээл одоо хоёулаа хамт залбираад ингэж явах үед нөгөө тэр солонгос хүмүүс бидэртэй хамт тэр магтаалын үйлчлэл хийжсэн хүмүүс чи тийшээ явж яах гэдэг. Тэнд очоод зүгээр нэг газар очоод нэг цуглаанд очоод нам сууштай. Энэ бол маш олон хүнд эффект өгөхөөр тэ нөлөө өгөхөөр маш том үйлчлэл байж та гэж надад хэлсэн. Тэр нь тийм л дээ. Гэхдээ бурхан намайг ингээд дуудаад тах шиг байна гэсэн. Тэгээ нөгөө гол удирдагч нь яг нөгөө биднийг нэг визэнд орохын өмнөхөө хурж ирчгээд намайг ингээ болонд ингээ шахаад шахснаа. За би чамд ингээд хоёр л юм хэлье. За нэгдүгээрт нь чи энэ сургуульд явбал би чамд үнгүй сургуулж өгнө. Бүх зардлыг би чамд дааж өгнө. Хоёрдугаарт нь чи гэр бүлийн амьдрал санхүү мөнгө төр битээ санаа зов. Би амьд байгаа цагт би чамайг тэтгэн. Харин чи гол нь энэ үйлчлэлийг чи үнэхээр сайн хийх хэрэгтэй. За чи яах вэ гэсэн чи би өдөөс нь уучлаарай. Би Америк явна гэсэн. Тэг чи яагаад гэдгээ мэдчихэж байгаа гэсэн. I think God calls me. Бурхан намайг дуудаад тах шиг байна гэсэн. Тэгээд гэсэн. За тэгвэл одоо арах байхгүй. За бурхан өрөөг залбирч өгөөд тэгэл явсан. Тэгээд тэрнээс хойш ер нь нэг 2 удаа солонгос тааралцсан нь. Тэгээд бид нар бол ингээд 2 тийш явсан маа. Тэгээд энд ирээд нэг хөдөө суманд ингээд одоо 10 хэдэн жил болчлоо. Арлингтон ингээд суманд ингээд 10 хэдэн жил болчлоо. Би маш их баяртай байна. Өнгөрсөн энэ 10 хэдэн жилийн туршид те энд өчнөө зүйл болж өнгөрлөө. Сайн муу. Гэхдээ бидний амьдралд үнэхээр бас сөхөрж унмаар юу зөндөө байсан ч яагаад бид нар энийг орхиод явчаагүй. Заримдаа буцчмаар зөндөл байна шүү дээ. Дуудлага. Хэрвээ энэ дуудлагыг би орхиод явах юм бол надад энэс ч илүү муу юм тохиолно гэдэг би мэднэ. Надад буюу манай гэр бүлд бурхны өгсөн дуудлагыг хэдэггүй хөндлөнгийн хүн гарч ирээд биднийг чичилсээр байгаад өнөөс эргүүлнэ гэж хизээж байхгүй. Би тэр хүн минь надад байгаа бурхны дуудлагаас өөр бусад бүх зүйлүүдийг булаах байсан ч манай гэр бүл эзэнд үйлчлэнэ гэсэн тэр Йошуагийн хэлсэн үгийг би санаж байгаа. Йошуа 1:7. Йошуагийн сүүлийн бүлэг дээр хүртэл тийм хэлж байгаа шүү дээ. Манай гэр бүл эзэнд үйлчлэх болно. Яг гэвэл түүнд өгсөн бурхны дуудлага байгаа учраас энийг дуулууртаа дагах гэдэг бол бидний амьдралд маш чухал зүйл гэдэг. Бурхан таныг хааш нь дуудаж байна уу? Юунд дуудаж байна уу? Хэн болох гэж байна уу? Тэр дуудлагыг нь бурхан хийж чадах уу үгүй юу гэдэгт эргэлзэлгүйгээр түүний үгийг дагаарай танаас хүсэж байна. Амен. Хоёрдугаарт нь бид нар үйлдэл хийх ёстой гэдэг. Яаков номын 4:17, 16, 17 унших юм бол юу гэсэн байгаа вэ? Итгэл нь үйлс байхгүйгээр үхмэл юм гэсэн баг. Би итгээд байна гэсэн мөртлөө хөлн хөдлөхгүй болвол яах вэ? Би үйлс хийхгүй болвол миний итгэл төгс биелэхгүй байна гэсэн. Бурханаас өгсөн дуудлаганд түүний танд өгсөн тэр заавар чиглүүлэг танд даалгасан зүйлийг та хийхээр шийдэж хийхгүй байгаа бол яг Есүсийн тэр Матай номон дээр хэлсэн шиг 2 хүүтэй нэгэн эцэг байчаа. Тэгээ 2 хүүтэй талбай дээр очиж таар ажиллаа гэсэн чинь юу гэдэг лээ? Тэгээ нэг нь болохоор тэгье гэсэн мөртлөө яваагүй. Нөгөөтг нь үгүй гэж хэлдэг. Чадахгүй гэсэн баг. Тэгээ үгүй гэж хэлсэн нь дараа нь хэсэг хугацааны дараа гимшээд би эцэгтэйс үнэхээр муухай ханджээ гэд тэгээд тэр тарайн талбай руу явж эцгийгээ хийгснэг хийсэн байдаг. Тэгээд Есүс асуудаг шүү дээ. Хин нь эцэгтэй үнэхээр сайн хандсан бай гэж байгаа байхгүй. Үгүй гэсэн боловч гимшээд эргээд тэр ажиллахаар явсан нэг нь эцэгтэй тэр үнэхээр сайн зүйлийг хийсэн маа гэж хэлсэн баг.
Бурхны нүдэнд яг энэ л ингэж харагдав. Магадгүй бид нар өнөөдрийг бол хоосоо шуусан байж болно. Магадгүй бид нар өнөөдрийг бол бид нар тэнэгэлзэж байсан бол магадгүй бид нар өнөөдрийг бол би ийм сайн зүйлийг хийх чадвар байхгүй гэж бодоод өөрийгөө голоо сууж байсан бол магадгүй бид нар үнэхээр муухай ажиллаад үгүй гэж одоо бүр зөрүүдлээд өөрийгөө амьдарч байсан байж болно. Харин Бурхан танд өнөөдөр хэлж байна. Буруу байдлаасаа эргэж, буруу байгаагаасаа эргэж, дуулуургүй байдлаасаа эргэж Бурханд үйлчлэхээр эргээ яваарай гэж хэлж байгаа. Итгэл үйлсгүйгээр өхмөл юм гэсэн байна. Итгэл үйлсгүйгээр өхмөл юм гэж. Амен. Амен. Ямар чанга амен. Ямар олон амен. Нэг ах トゥ хоёр дэлгүүрээс нэг амтны дэлгүүрээс нэг юм ирвэхний агуулдаа худалдаж авсан ба. Тэгээ нөгөө тим нэг юу байдаг ш туршлага байдаг штэ. Туршилт. Тэгээ нөгөө агуулдаа томрох тусмал нөгөө тийм өт ингэж байж байгаа л навч мавч янз бүрийн мөксөр гал нөгөөтг нь явандаа юм хүүдиндээ ороод өөрийгөө ороогоол нэг газараас зүгдсэн ба. Тэгээ тэр хоёр туршлагын дагуу тэдэн хоногийн дараа тэгээ одоо энэ одоо юунасаа хүүдинээсээ гарч ирэх байхаа гэж. Яг ингээд цаг болоод нөгөө хоёр чи хүлээгээд ингээд байжсэн чинь нөгөө тэр дотроос нэг ирвэхээ ингээд гарах гал хэвээр чадахгүй нэг нэ бүр ингээд зүтгээл тонгочоол ингээл л баг. Тэгсэн чинь нөгөө нэг дүүн тэгсэн байгаа. Хаа энэ одоо өстө яг ингээд зүдрээд бүр чаддгүй энэ одоо яах вэ? Бэби болохоор тэгж байна. Ах нь хоёлоо уутын зүсээд өгч өгсөн. Пэрэтэг авангуудаа нөгөө хоёр чинь хүүдийг ингээд жоохон зүсээд өгсөн баг. Нэлээ ингээд нэг ёроол хүртэл зүсээд өгсөн чинь нөгөө ирвэхээс амар хурдан гарч ирсэн гинэ. Хоёлаа баярлаа нөгөө ирвэхээ ингээл далавчаа ингээл тэнэлгсэн чинь айгуу гоё гинэ бүр өстой ингээл тийм цэцэг шиг тийм гоё юм далавч дэлгэцсэн баг. Хоёлаа амар баярлаа ирвэхэнд айгуу сайн юм хийчлээгээ бодож амжаагүй байж хэдхэн секундын дотор нөгөө ирвэхээ юм хувхаа цагаан болоод тэгээд далавч нь үүрээд өгсөн баг. Тэгээд тэр хоёр маш их санаа зовоод аавгаа ирэхээр асуусан байна. Яач вэ? Тэгсэн аав нь тайлбарлаж өгсөн. Тэр нөгөө хүүдийн дотор ингэж нөгөө хүүдэнээс гарах гэж ингэж байхдаа тэр далавчийг тэжээдэг тэр судлууд руу тэр нөгөө одоо өт байх үедээ идэж хураас нөгөө л нэг юунууд биш нэг ургамлаас авсан тэр шингэнүүд байгаа байхгүй. Тийм тусгай шингэн байдаг гинэ. Тэгээд тэр шингэнийг биендээ цуглуулж яадаг учраас юм нөгөө өтчийн юм бэлцгэр байд юм байна штэ. Дэрвэхний агуулдаач бэлцгэр. Тэгээд одоо тэгээд хүүдинээс гарах гэж ингэж яхад тэр нөгөө далавчны үзүүр болгон руу ингэж явах хэвээр тэр бүх жижиг том судлууд руу тэр шингэн нь бүрэн шахагддаг гинэ. Бүр ингэж зүтгэж ингэж нөгөө тэ тонгочж яхад тэр нөгөө шахалтнаас болоод тэгээд тэр нь бүрэн ингэж нөгөө одоо гүцэд тэр бүх судлууд нь үзүүр болгон руу далавчны үзүүр болгон руу бүрэн шахагдсны дараа далавч нь наранд гарч ирэх хатахгүй ингэнэ. Далавчийн шингэн байлгах гэдэг зүйл. Бид нар хэрвээ итгэлээр амьдрч үлдэхгүй болвол тэгээ бид нар нэг амар юм хүсээд бурхан минь энэ хүүдийг онгоолгоод өгөөч би тэмцэж байна энэ амьдралд нэрэ. Хурдхан шиг л ингээл нэг далавчаад байвал маш их амжилттай амьдрчмаар байна л гэл одоо нөгөө товч зам хүсээл бурханаас бид нар амар юм маш хурдан намайг энэ асуудлаас гаргаад өгөөч гэж бид нар бурханаас ихэвчлэн залбирдаг баг. Итгэлтэй хүн тэгдэхгүй гэж байгаа юм. Итгэлээр үлддэг, алхдаг баг. Эцэндээ тавьдаг. Итгэлээр амьдрдаг. Итгэлээр дуустал нь амьдрдаг. Тэгвэл нэг асуудлуудын дунд бурханд итгэсэн итгэлээс барьсаар итгэлээр бурхан намайг ингэж хий гэсэн, энийг хий гэсэн, би энийг хийсээр байх бол харин миний амьдралыг амьд байлгах нь бурханы гарт юм а гэдэгт итгэдэг хүн бол итгэлийн хүн баг. Хамгийн сүүлийн хэсгийг нь хэлэхдээ итгэл гэдэг бол биднийг зөвхт болгодог. Бурханы өмнө зөвхт болгодог зүйл. За Ноагийн амьдралыг нэлээд бас нэг гүн амьдралын талаар бид нар дараагийн хичээл дээр 6 зүйл сурах юм. Тэгээ одоо болохоор бид нэг яагаад Ноа зөвхт тооцогдсон бэ гэдгийг ярьж байна. Ноа бурханд итгэсэн учраас байхгүй. Тэгвэл итгэл чинь таныг бурханы өмнө зөвхт тооцуулдаг баг. Бурханд итгэдэг л нэгэн бол та зөвхт нэгэн гэж хэлсэн баг. Библи бүр гэлс Эфес номын 2 дугаар бүлэг дээр байж байна.
Есүс Христэд итгэдэг хэн бүхэн Бурхны өмнө зөвхт тооцогдсон тухай энэ шинэ гэрээний бүх номдэр бичигдсэн баг. Итгэл чинь чамайг зөвхт олголоо гэж хүмүүс Есүс хүмүүст хэлж байгаа шүү дээ. Амен. Тэгвэл Новогийн тухай бүгдээрээ уншия. Эхлэл номын 6 дугаар бүлэг. Эхлэл номын 6 дугаар бүлэг. Тэгээ та бүхэнд түрүүчийн 7 хоног даалгавар өгөөд Иремья номыг уншаарай гэсэн байгаа. Тэгээ хэрвээ өнгөрсөн 7 хоногудад сүмдээ ирж амжаагүй амарч явж байсан хүмүүс бол нөгөө хичээлүүдийг буюу одоо бүтэн сайнны номлуудыг гүйцээж үзэхээ мартаагүй үстэй тийм ээ. Та нэг юу бүтэн сайнд алгасан бол заавал одоо 2 дахь моёрт нь баг тавьчихад байгаа шүү дээ баг. Тэгээ юунуудыг видеонуудыг алгасалгүй үзээрэй. Тэгвэл нэг ч гэсэн юу алдахгүйгээр та сонсгол. За энд ингэж хэлсэн. 6 дугаар бүлгийн 9-оос хойш би уншия. Новогийн удам угсаа юм билээ. Ново зөвхт үеийнхнийхээ дунд гим зэмгүй Бурхантай хамт явдаг хүн байжээ. Саяхан ярьсан зүйл байна уу? Бурханы өмнө дуулуурлал гэдэг нь Бурхантай хамт явахыг ирж байгаа. Тэр нь Бурханы хүслийн дагуу явна, хамт явна л гэсэн үг шүү дээ. Бас өшөө юу гэж байна? Үеийнхнийхээ дунд тэр гим зэмгүй амьдардаг нэг. Итгэлээр тэр амьдарч. Итгэлээр тэр одоо өөр хэн нэгэнд гай бололгүй харин бусдад үйлчлдэг хүний тухаарч. Тэгээд Нова тэр зөвхт байсан юм а гэсэн. Зөвхт гэдэг нь тэр Бурханд итгэдэг хүн учраас Бурхан түүнийг зөвхт тооцож байна гэж. Тэрээр 3 хүү төрүүлсэн ба тэдгээр нь Шем, Хам, Яфет билээ. Тэр цагт Бурханы өмнө газар дэлхий завхарч дэлхий хүчирхийллээр дүүрв газар дээрх махбодтой бүхний зам завхарснаар газар дэлхий завхарлал авцсныг Бурхан харлаа. Бурхан Новад газар дэлхий бие махбодтой бүхнээс болж хүчирхийллээр дүүрч байгаа учраас тэдний эцсийнх нь өдөр миний өмнө болж би тэднийг газартаа сүрүүлнэ. Энэ дэлхийн яг жинхэнэ төгсгөл бол ирж байгаа гэдгийг бид нар мэднэ. Тэгээ энд юу гэж чи говор гэж нэртэй гофер гэж бас еврейгээр хэлдэг юм л да. Чи говор модоор өөртөө нэгэн бүхээг хийж бүхээг дотроо тасалгаанууд гаргаж дотор гадаргууд авиргаад өрх. Чи үүнийг яаж хийх вэ гэвэл бүхээгийн урт нь 300 дохой, өргөн нь 50 дохой, өндөр нь 30 дохой байна. Бүхээгтэй гэгэвч хийхдээ оройгоос нь нэг тохой хийн бүхээгний хажуудаа үүд хийж бас дунд дээд давхар гар би газар дэлхийд үер буулгаж тэнгэрийн дорх амин амьсгаатай бие махбодтой бүхнийг устгана. Газар дээр байгаа бүхэн өхөн. Харин би чамтай гэрээ байгуулж чи өөрийн хөвгүүд ихнэр бэрүүдтэй хамт тэр бүхээгд орох болно. Чи өөртөөгөө хамт үлдээхийн тулд бие махбодтой амтан бүхнээс эр имийг хосоор нь бүхээгтэй аваачиж оруул. Амьд үлдэхийн тулд жигүүртэн шуудын төрөл, адгуус амьтдын төрөл, газраар мөлхөгч бүхний төрлөөс хосоороо чамд очих болно гэж хэлсэн шүү. За тэгээ Ново цуглуулаагүй шүү дээ, тийм ээ. За чамд идэх бүх хоол чи идэх бүх хоол хүнсээ өөртөө авч хадгал тэр нь чиний болон тэдгээрийн хоол болно гэж. Новотын тийхүү үйлдэж өөрт нь Бурханы тушаасан ёсоор бүхнийг гүйцэтгэжээ гэсэн байна. Ганцхан өгүүлбэрт оруулаад тэр бүхнийг гүйцэтгэжээ гэсэн байна. Тэгэхдээ энэ бүхээг буюу энэ хөвгч авдрыг барихад 120 жил зарцуулагдсан байна. 120 жил. Энэ юм хэлсэн цагаас хойш ерөөсө 12 жил л болж байгаа. 10 дахин илүү хугацаа орсон байна шүү дээ. За 120 жилийн хугацаанд хэрвээ бид нар Новогийн эргэн тойронд амьдарч ирсэн бол өглөө болгон босоод тэр за энэ хойдлохоо хэсгийн нэг хідэн юг ингээд бөглөцсөн байш нөгөөдөг чинь. Энэ ямар хөө хэлбэртэй юм болох гээд байна. Тэгэл одоо яасан нөгөө өвгөм тийм Ново ингээд тэгэл гэр бүлийнхаа 8 хүн ингээд тийм нэг л үйлчлээ. Бараалал 120 жилийн турш хүмүүс тэн нэг амтан гэж бодсон баг. Тэр чи борооч ордггүй байсан баггүй газар дэлхий дээр. Хаан тэр ус байгаа. Тэг бүр чин тэгээд тэр чин амар том тийм хүүгч авдар зарим нь үтсэн штэ тийм ээ. Тэр хүүгч авдрыг хийхин тулд зай хэрэгтэй мэдээж усны дэргэд хийхгүй. Ус хаанч байсан тийм ээ. Тэр үд чин газар нэг байлаа штэ. За ингээд юм болсон. 120 жилийн дараа. Тэгээ Ново бас зүгээр байгаагүй бах тийм ээ. Та нар ч гэсэн орж болно штэ. Бурхан удахгүй тий усан үер буулгах гэж байна. Нөгөө хүмүүс нь үер гэж юу юм?
Бид нар үерийг мэднэ. Гэтэ одоо бид нар юу мэддэггүй гэж дэлхийн төгсгөл гэж юу юм мэддэггүй байхгүй. Заримдаа би хүнд би шулуухан хэлдэг. Би мэдэхгүй. Надаас тэр там яг ямар юм? Мэдэхгүй. Библи хэлэхдээ энд мөнхөд галаар асчдаг нуур гэж хэлсэн. Гэтэ тэн дотор яг юу болдгийг би мэдэхгүй. Би очиж үзээгүй. Би тэгтээ ямар ч гэсэн тэр бол тийм сайхан сонсогдохгүй байгаа шүү. Би тийш очихгүй. Хүмүүс бүгдээрээ л тийм шалтгаалж мэдэхгүй. Мэдгүй учраас тэ мэдгүй гэдэг чинь мянган үгний таглаа гэдэг шиг тийм ээ. Мэдгүй байгаагаасаа болж тэд нэр одоо яасан гэхээр Бурхны тэдэнд өгж байгаа дуудлагыг яасан бэ? Үгүйсгэсэн. Новогийн тэр барьсан тэр хөвгч авдар тэр өндөр болох тусмал тийм ээ одоо өндөр болж гүйцэлдэх тусмал нөгөө тэр өдөр ойртож байгаа гэсэн тэр дохио болж исэн байхгүй юу? Тэгээд тэр магадгүй эргэн тойронд амьдарч байгаа хүмүүс тэр өндөр болоод гүйц одоо ингээд баг ажил дуусахын цагийг харахтаа л хүртэл тийм ээ нөгөө бороо нь хаа байна гэж илгэлж исэн хүмүүс зөндөл байгаа. Өнөөдөр Есүс Христийн дэлхийд ирээд дэлхийн эцэс төгсгөлд яг төгсгөл ирэхэд намайг дахин ирэхийн өмнөх ямар үйл явдлууд шинж тэмдгүүд бий болох уу гэдэг. Энэ дэлхий дээр өнөөдөр хаасаагүй болсоор л байгаа шүү дээ. Болсоор байгаа. Харин энэ тэгээд олон хүмүүс тэрийг яг юу вэ гэдэг мэдэхгүй учраас тэд нар ингэ тоохыг хичээхгүй амьдарч байгаа. Өнгөрсөн 7 хоногт нэг олон хүн бодоод алчлаа тийм ээ. Техаст Эл Пасодос нү те 20 хэдэн хүн ятсан уу? 40 хэдэн хүн хамарсан. 20-од хүн үхгээд 20 хэдэн хүн шархсан байна шүү дээ. Өнөөдөр бас тэгсэн үү? Энэ тэндгүү ингээд нөгөө хайр Библи барыг хэлж байгаа шүү дээ. Хүмүүсийн хайр хөрнө гэж байгаа байхгүй. Янз бүрийн даандаажин янз бүрийн нөгөө аратны буюу бузар сүнсний тэр явуулгаас болоод хүмүүс бурханд итгэхгүй тэдний хайр хөрөх болно гэж хэлж байгаа. Хүмүүс өнөөдөр энэ дэлхий дээр нөгөө баян сатгалан амьдарч гин үү, ядуу буруу орон байна уу хамаагүй гэр бүлдэл ерөөсөө тийм нөгөө хайр байхгүйснээс болж олон хүүхдүүд хайрыг амсахгүй өсөж байна. Дараа нь тэд нар хүнийг хайрлаж чадахгүй хүмүүс болж байгаа. Монгол тэр 20 гаруй жилийн өмнө Тараншаанд амьдарч байсан хүүхдүүдийг аваад зарцсан байх гэж сэжиг төрөөд идэв. Гэтэл манай нэг найз нэг тийм хүмүүстэй жоохон ойрхон байдаг найз гэсэн. Үгүй ээ тэд нар чинь одоо мэрэгжлийн тийм рекетчингүүд болцсон байна гэж хэлчихсэн. Тэгээ бодоод үзэхээр яг тийм тэр үед жоохон байсан хүүхдүүд 10 жилийн дараа 20-од насны хүүхдүүд болчихж байгаа байхгүй. Тэгээ хүн ингээд нэг хэдэн төгрөг өгөөл тэрийг очиж цогчих гэдэг. Тэгэхээр очиж цогчдөг. Ерөөсө хүн хайрладаггүй гинэ. Та нар ингээд тэр залууд шоронд их олон жил байсан байхгүй. Тэгээд юу гэж хэлсэн гэхээр та нар ингээд шоронгоос гарсан хүн гэхээр үхлээ хагаад. Яг үдэндээ энэ нийгэм дотор хайр авч өсөөгүй тэр хүүхдүүд бол илүү аимшигтай шүү гэсэн. Тэгээ би яагаад гэсэн. Тэгсэн чинь тэр хүн хайрлахыг мэдэхгүй гэж байгаа юм. Энийг очиж цогчгүй очиод зүгээр цогчно. Одоо манай 3 настад ингээл юм өгөөл очиж цогчихгүй цохино шүү. Яг л хүн хайрлахыг мэдэхгүй байхгүй. Уурлаг хүрсэн үедээ ээжээгээ аавыгаа чамаагүй өшгөлж штэ. Тэгээ хайр гэж өрөөсөө мэдэхгүй байгаа байхгүй. Харин ийм хайр мэдэхгүй энэ хүүхдэд эцэг их нь яаж хайрлахыг, уучлахыг, бас зөв хандлага яаж тогтохыг, буруу зүйлд яаж хандахыг нь бид нэр харуулж өгч зааж өгөхтэй адилхан. Бурхан энэ дэлхийгээс тасалж авсан нэг хэдэн бог өвснүүд байна. Бидний амьдрал богинохоо бидний цаг хугацаа маш цөөхөн үлдсэн баг. Яг энэ шиг Новаг бас тэр Новагийн гэр бүлийг ялангуяа Новаг бурхан тэр үед амьдарч ирсэн тэр олон 100 мянган хүн дотроо сонгож авсан баг. Тэгээд тэдний амьдралаар тэднэр нэг сонин зүйл хийлгэсэн. Нова үүнд нийтэн бурханы хэлсэн үгэнд итгэсэн учраас л үүнийг хийсэн. Харин бурханд итгэхгүй байгаа тэр хүмүүсийн хувьд бол энэ тэнэг мунхаг зүйл байсан. Үнэхээр тэр гай зовлон ирсэн. Тэгээд тэд нар яаж ч чармаагаа тэр хөвгч авдралуу очиж орж чадахгүй байсараад бүгдээрээ нас урсан баг. Өнөөдөр нэг тийм өдөр нэг ирэхээс өмнө бурхан биднийг үйлчлүүлэхээр дуудсан нэг маш том дуудлага байна. Миний та нарт юу гэлээ? Та нар яв бүх үндэснийг дагалдагч болох гэж тэ. Бурханы Есүсийн захирамж бидэнд хэлсэн.
Тэгээд тэдэнд эцэггүй ариун сүнсний нэрээр баптизм хүртээ миний та нарт юу заасан, зааж сургасан бүгдийг тэдэнд сахим биелүүлэхийг тушаа гэж хэлсэн. Тэгээд үүнтэйгээ хамтар би энэ нэг дэлхийн төгсгөл хүртэл үргэлж би та нартай хамт байна гэсэн тэр амлалтаа өгсөн. Бурхан бидэнтэй хамт байж байгаа. Матай 28:18-аас 20. Энэ агуу захирамжийг бүгдээрээ санаад энд бол биднийг ерөнхийд нь дуудсан том дуудлага байна гэдгийг саная. Бид нар өнөөдөр бяцхан Христүүд болсон. Та муу амьдраад байвал Бурхан өөрийнхөө нэрийг сайнаар хэлүүлэхийн тулд танд юм сахилгажуулалтыг авчирч магадгүй. Тэр сахилгажуулалт яг үнээр Библи хэлсэн шүү дээ. Яг тухайн үедээ тэр тухайн хүндээ үнээр дааж давангүй ичгүүртэй өвдөлттэй юм шиг боловч эцэст нь Бурханы нэрийг сайнаар дуудуулахаар тэр ариусгагдсан Бурханы гараар өөрчлөгдөж байгаа, эмчлэгдэж байгаагаараа тэр хүн сайн сайхныг амснаа гэж хэлж байгаа. Бурхан зүгээр суухгүй. Бурхан зүгээр суухгүй. Бас тийм учраас тэр таныг зүгээр суулгахгүй гэсэн. Одоо бидэнд нэг үүрэг байгаад байна. Юу гэхээр нөгөө хөвгч авдрыг барилцах ажил байгаа. Есүс бол тэр хөвгч авдар шүү дээ. Одоо хүн төрлөختнийг аврах хөвгч авдар. Ийм хөгшин залуу ялгаагүй, яс үндэс ялгаагүйгээр тэр бүгдийг л үлгээр аврах тэр хүсэлтэй байгаа. Тэр хэлсэн шүү дээ. Миний эцэг бол ерөөсөө хангалттай орон байр байгаа гэж. Та нарыг аваач хангалттай орон байр байгаа. Энэ дэлхий дээр амьдарч байгаа бүх хүмүүс очиход хангалттай багтах тэр орон байр тэр мөнхийн улсад байгаа гэж хэлж байгаа. Харин Есүс хэлэхдээ дуудагдж байгаа нь олон боловч сонгогдож байгаа нь цөөхөн байна гэж. Тэгвэл бид тэр одоо хүмүүсийг дуудах ажлыг өнөөдөр бид нар хийж байгаа. Тэр хүмүүс бид нар Есүсийн тухай ярих хэрэгтэй. Хайтад одоо баг хэдэн жил өнгөрсөн юм дээ. 9 жил өнгөрчөө. Хэдэн онд явлаа та. Хай дээр нэг сайн үлсийн юунд явчаад ирсэн. Тэнд бид нарт Франц хэлний англи руу орчуулах хийжсэн залуу нэг юм өндөр залуу байсан ба. Рони гэдэг. Тэр залууг нэг том үүргэвч үрчээл ингээ яваад байдаг. Яг гэр гэж байхгүй юм шиг байхгүй. Яг тэгвэл тэнд чинь бүх айлын фэшн нурцсан байхгүй. Газар хөдлөлтөөс болоо. Та бодоо нэг хэн шөнийн дотор 263 мянган хүнээ тэр улс алдчихж байгаа шүү дээ. Нэг хэн шөнийн дотор шүү дээ. Тэгээд ард нь өөчтөжнөө хөл гаргүй сохор доглон тийм хүүхдүүд үлдчихэж байгаа. Зарим охтууд бол тэр дөрвөлтнөөс болоод ерөөсө хизэж хүүхдтэй болохгүй гэж байгаа юм. Тэг үнэхээр юм өрөвдөлтөө байдал. Тэр 20 сая хүн амтай газар. Тэр улс ер нь хөгжих нь үгүй юу ерөөсө бүр ямар ч найдвар алгаа. Тэгээд сүм аль хэдийн хамгийн анхны сүм 117 жилийн өмнө байгуулагдсан боловч ерөөсөө өсөж өндөгөөгүй. Ягаад гэвэл тэд нар нөгөө нийгмийнхаа юмд амар мухар сүсэг тэр одоо хар ид шийд гэдэг вүдүүчтээс үхлээ байдаг. Харин сайн мэдээ тараагч нар тэнд очиод сүүлийн үед үнэхээр яг яаж байгаа гэхээр яг эзэн үнэхээр нэгэнт ингээд сэгсэрсэн болол үндсэн аль хэдийн суларсан байгаа. Тэм учраас энд итгэгч хүмүүсийг маш олноор би залуу үеийг үнэхээр итгэл рүү авчрахын тулд энэ чинь хүмүүс их үйлчилж байгаа. Солонгос мишнерүүд үнэхээр гайхалтай үйлчилж байгаа. Тэд нар маш их мөнгө зарж байгаа. Баян учраас биш шүү дээ тэд нар ч өөрхөө тийм ээ. Тэнд орчуулагч хийсэн залуу нэг цүнх хүрэл яваад байдаг. Би нэг ойртой танилцаад нөгөө англиар нэлээд гайгүй ярьдаг. Тэгэл би чадан ядан яриад ингээл ясна. Тэгсэн чинь тэр залуу ээжигээ алдсан юм байна л да. Ганцхан ээжтэйгээ амьдардаг байсан. Аав нь дээрүүд нас орчихсон. Тэгээд мальгүй надаа ингээд ярьж байгаад ээжигээ хаанаас яаж олсон тэрийгээ яриад ингээл угаасаа нуранган дарагдцал байгаа шүү дээ. Тэгээд надаа нөгөө яг ээжийнхаа нөгөө нас орсон олдсон байгаа. Тэр зургийг үзүүлж байгаа хэрэг. Үнэхээр ингээд нүд халтармаар айгуу тийм юм. Тэгээд тэр залуу цүнхэндээ тэр ээжигээ өрөөд явж байгаа хэрэг тий. Тэр хэрвээ би цүнхийн өшөө ухсан бол магадгүй тэнд чандар нь ч явж исэн байж магадгүй. Тэг ингээд ардаа өрөөд явж. Тэгээд тэр залуу ерөөс ингээд бурхан байна уу үгүй юу гэдэгт бол нэг тийм итгэлгүй байгаа хэрэг. Уг нь бол сүмд явж исэн. Тэгээд яг тийм явдлын дараа бурханд итгэхэ болсон ба. Тэгээд бид хоёр ингээд зөндөө яриад тэгээд ингээд үргэлжлүүлээ бид хоёр өдөржин ярьсан. Тэгээд нэг одоо яг машинд явж байгаад би яг бурханы нэг сүнс намайг хөдөлгөх шиг болсон. Тэгээд би гинт Рониг л дуудсан. Тэгсэн чинь ингээд над руу ингээд харсан. Тэгээд ер нь нэг юм жоох юм сүрдмээр нэг юм тийм дүртэй залах.
Надраг сониаш тэг би тэгс. Чи нэг одоо өгсөн тэг одоо насварсан ээжийнхаа зургийг хадгалах биш харин амьд байхдаа чамд тэг хайраараа ингэж хайраа өгжсэн тэр ээжийнхаа дүр төрхийг зүрхэндээ хадгалаад. Би чамд хэлээ чи энэ зургнуудаа бүгдийг хай. Чи энэ цүнхэндээ тим юм биш. Эндээ ээжигээ хадгалж. Тэгвэл илүү мөнх штэ гэсэн юм. Тэгээ энэ цүнх чинь ямар нэг байдлаар алга болчвол яах вэ? Энэ зургнууд чинь ямар нэг байдлаар тийм үгүй болчвол яах вэ? Тэр чинь ээж чинь биш шүү дээ. Ээж чинь харин итгэгч хүн байсан одоо мөнхийн улсд байгаа. Чи ээж дээр очихыг хүсэхгүй нөө гэсэн чинь ингээд уйлаад ингээд тэврээд авсан. Тэгээ тэр өдөр би юу харсаг тэр бурхан үнэхээр яг биднийг ийм байдлаас салгасан. Бид нар ингээд цөхөр амьдрал тохиолдсон олон асуудлууд, зовлон бэрхшээл туулаад өнгөрсөн амьдралаас авсан янз бүрийн гомдол шархаа бид нар өөрөө явж идэх. Харин бурхан бидэд хайрыг үнэхээр хайраа мэдрүүлж тэр өөрийн цорын ганц хүүгээ илгээхдээ би чамайг хайрлаж байгаа. Би чамд үүнээс чинь илүү сайн сайхан он жилүүдийг төдөгөө бүр мөнхийн амьдралыг ч гэсэн би өгөх гэж байна гэдэг тэр үргэлж бидэнд хэлж яадаг баг. Бид нар итгэлээр сонсохгүйгээсээ болоод бид нар үнийг дандаа чихнийхээ хажуугаар өнгөрөөждөг. Би өнөөдөр таныг би нэг зүйлд урайлаад өнөөдрийн яриагаа би дуусгахыг хүсэж байна. Хэрвээ Новогийн босгож байсан тэр хөөгч авдар бусад хүмүүст харагдахын тулд тийм том байсан бас өөр олон амьтад болон өөр хүмүүс ч гэсэн олноороо орж болохоор тийм том хийгдэж байсан юм бол Христээр дамжуулан бас одоо энэ сайн мэдээгээр аврагдаж болох тэр сайн мэдээний хөөгч авдар бол үүнээс илүү том байгаа. Бурхан 2000 жилийн туршид бүр тэрнээс олон жилийн туршид энэ хөөгч авдрыг бэлдсээр ирсэн байна. Одоо энэ хөөгч авдар итгэлээр бидний энэ зүрх сэтгэл дотор энэ дэлхий дээр сүнслэг байдлаар өнөдөр босч байгаа. Энэ хөөгч авдар бол Есүс Христ. Есүс Христ үүдээ нээчгээд эцсийн бүч хүртэл түүгээр энэ дэлхий дээр амьдарч байгаа сүүлийн хүн ч гэсэн орж ирээсэй гэсэн тэр сэтгэлээр тэр хүлээж байгаа тухай гарч. Нэгэн тийм дуу байдаг. Хурдан ирээрэй гэж. Хурдан эргээд ирээрэй. Бидний эзэн өдөр бүр тэр өөрийн хоёр гараа сунган өдөр шөнөгүй харуулдан биднийг хүлээж байна гэсэн. Хурдан эргээд ирээрэй гэж. Энэ дуудлагыг тэр хүмүүс дамжуулах тэр үүрэг буюу дуудлага бидэнд ирсэн баг. Бурхан магадгүй таныг зөвхөн монголчуудын төлөө дуудсан гэж та бодож байвал бас энэ эндүүрл энд маш олон үндэстэн амьдарч тэр хүмүүст бид нар сайн мэдээ ярих гэдэг бол бидний үүрэг баг. Бид нар олон удаа сонссон. Бид нар үүнийхээ дараа 1-2 удаа туршдаг. Харин бид нар өглөө болгомосоод эзэн минь дахиад нэг хүн сайн мэдээ ярихаар та намайг хэрэглээж гэж бид нар яагаад бурханаас асууж болохгүй вэ? Хин нэг би ятгах болно шүү дээ. Түүнээс бид нар итгэгч хүмүүсийнхээ дунд бид нар христчэн байж харагдахын тулд бид нар өнөөдөр дуудагдаагүй. Бурханыг мэддэггүй хүмүүсийн дунд бид нар бяцхан христүүд байхаар бид нар дуудагдсан гэдэг би таныг санаасаа гэж хүсэж байгаа. Үнэхээр та бол өнөөдөр Бурханы сайн мэдээ болох тэр Есүс Христээр ирэх тэр авралыг тунхаглахын тулд дуудагдсан хүн бол та байна. Би танаас бас танд бас би сануулъя. Эзэн таныг үнэхээр бас өөр зүйлд дуудаж байгаа бол яах вэ? Таныг Франц руу дуудаж байгаа л яах вэ? Таныг Монголын өөр нэг үнцэг дуудаж байгаа. Эсвэл тэр Оросын тэр баг стунгуудын дунд таныг дуудаж байгаа. Нөгөө Монгол одоо туурхтан тийм ээ. Тэр үндэснүүдийн төлөө тэр Афганд байгаа тэр Хазара үндэсний төлөө магадгүй төвдчүүдийн төлөө таныг дуудаж байгаа бол Бурхны өмнө Бурхан минь би асууж байна. Та намайг яваасаа гэж хүсэж байна уу? Би яаж үйлчлэх ёстой вэ гэж. Новогийн гэр бүлийнхэн Нова Бурханаас ийм үг авсан гэхэд тэд хоорондоо юу ярьсан тухай Библиэлд бичигдээгүй. Эхнэрт нь бас дуудлага иржээ гэж бичигдээгүй, хөвгүүд нь бас дуудлага авчээ гэж бичигдээгүй. Гэхдээ тэнд Нова гэр бүлдээ одоо пастор нь байсан учраас Нова Бурхантай харилцаа үнэхээр сайн байсан байна. Нова бас Бурханд үйлчлэхээр шийдсэн шийдвэрээ гэр бүлийнхэндээ хэлсэн баг. Тэгээ Бурхан та нарыг ч гэсэн бас ингэж аврахыг хүсэж байгаа учраас эцсийн мөч хүртэл бүгдээрээ сөхөрж унтлаа ажиллах ёстой шүү гэж хэлж байгаа байхгүй. Бид нар энэ сайн мэдээг ууггүй тарах ёстой.